What the hell are you waiting for? Зочдол орж ирэх юм. 8. Ээ. Хэн өгсөн юм мэдэхгүй ч баярлалаа. Ай. Аа, на хүмүүс чи өвдлөө. Тараа. Яа, за өнөөдөр нөгөө Флами маань 9 жилийн болж байгаа гээд гэрлэгчтэй. Тэгээ нөгөө нийтлэгийнхаа амбассадор Учралтай бид гурав хамт уулзсан. Зүр хөөрхөн date хийж уулзсан. Тэгээ бүр ийм хөөрхөн цэцэг бэлгэнд авсан. Тэгээ өнөөдөр бүр үнэхээр хөөрхөн өдөр байлаа бүр. Сонин сайхан хуваалцаад. Тэгээ сүүлдээ бүр ингээ миний ингээ хацар бүр ингээ инээсээр байгаад ингээ чилчдээ штэ. Тэгэж чилээд. Влогондоо дүрс бичнэ дээ гэж бодсон чинь юу дүрс мөрс бичих зүгээр. Аа. Нээрээ влогийн дүрсээр зогсон. Би жоохон влогноос хөндийрөөд тах шүү байна гэжнээс. Өмнө нь ингээл нөгөө янз бүрийн юм болохоор шууд утсаа гаргаж ирээл бичдэг байсан шүү дээ. Тэгсэн чинь одоо тэгэх нь аймар багассан билээ. Очисноо зүгээр тэр хоёртой юм ярьсаар байгаа таарсан. Я болвоск. Йоо, ямар гоё юм гэдэг цэцэг. Тарарапи. Хай найзуудаа. За би Төвшөөг орхиод сэлэнг явах гэж байна. Э наадгүй би болоо хийдэг бол. Болоо. Ямар гоё. Ээ. Ингээл юм хийх нэ шүү дээ. Тийм байна. Йоо, гадаа бүр үнэр мүнэр ямар гоё юм бэ. Борооны үнэр. Тэгээ та санаж байвал би нөө Эрдэнэт нэг хоёр найзтайгаа явсан шүү дээ. Тэр хоёр найзтайгаа сэлэнг явах гэж байна. Чи гэртээ сайн байж байгаарай. Би гурав бид дөрөв сайн байна. Гэтэ контртой. Тэгээд дараагийн хоёр нь алинга. Аа, хаана зогсож байна хөө? Нөө угаасаа би видео бичсэн яг харлаа. Сайн байна уу? Ингээд явцгаая да. Өчигдөр унтаагүй. Өчигдөр унтаагүй. Миний ажил өчигдөр 12:30 гэж дууссан. Ээ. А чи сайн жавш ажил гээд 3-аас өрсөн шүү. Улаан орчоод цаашаа Иркутск ороод Иркутск зүүж 61 Йоо. Камера гаргаж ирсэн чи тэв Oh no гэж цаашаа алхаж байдагнаас. Сонгоорой. Энийг л авч явж унш. Анхнаас нэрнгээсээ дахиад нэг унтаал сайхны хөдөл дээр иржлээ. Oh my God. Оо ёо, зочлоо ш та хэдээс. Чулуунаас ялгардаг хүнээс. Яа, өөр нийтдээ хөөрхөн юм бэ. Вау. Ямар сайхан юм бэ те. Сайхны хөтөл юм аа. Аа. Нэр мэр нь хүртэл сайхан юм аа. It's not that simple. Зүгээр л аймар шаа. Тэг чи зүгээр арга нэг алхач л та ямар сонио. Одоо дахиад нэг алхах. Нөгөө камера shy найзыгаа камера алхах шүү. Боо юм болоо. За баярлалаа, баярлалаа ёо. Одоо бид гурав эндээс буух гэж байна. Тийм ээ. За баярлалаа. Үу ямар том амжилттай. За баярлалаа. Үу зэн үү. Ирэх юм бэ чи? Чи чиглэлээ. Чи илмээр ах юм яа. Ми. Төлөр тахсан.. Боо жирк яваад. Хулан хатны хөшөө гэнэ. Яа хэцүү болоо хотын хүнтэй. Тэгээд ээж нь зангисан юм шиг. Ээж нь 12 оны байсан байх юм очих шиг. Тэгсэн чи одоо оо тэг шараа шараа. Дунд энэ ширээний хоёр талд суугаал ёо. Ямар аймар chill. Ёо аймар гэж хэлэхгүй. Аймар гэж аймар их хэлдэг юм билээ би бүр ёо. Яа, би одоо гал асаана гэж байх уу? One hour later гэсэн чинь сууж л. Тэгэхээр энэ гэрэлтэйгээ шөнө болно гэвэл. Асаад байгаа бололтой биш дээ. Харин тийм ээ. Асаад шүү. Халуун цай устдаг. Энэ халуун юм яасан. Байна. Асаж байна, асаж байна гэж. Бидний оройн хоол. Алж шин. Ногоон. Чадахгүй байл юу лээ. Яа болоо. Одоо хаахгүй. Яа, сэрсэн чинь бороо орж. Ямар гоё юм бэ. Эднийх ингээд юм хөөрхөн гэр амралтуудтай заяа. Тэгснээ энд ингээд шүршүүр, нолийн өрөө, угаалтуур гээд тэгснээ тэнд гал тогоотой. Хүү эсэн үү? <gasps> Oh my god. Найз сая нэг хулгана барьчлаа. Ямар Тэнд нээрээ юм хөдөө байгаа муурч тэгэхэд юм байна л даа. Йоо, ямар аймар юм. Би ч нэг муурнуудыг гөмөө Локи хоёр оролцсон шүү дээ. Сая харсан уу? Хулгана барьчихсан. Зүгээр л энэ модыг ингээд ингэчихсэн байгаа нь аймар хөөрхөн харагдуулж байна тий. Тэр бүр. Бидний өдөр болгон өөр өөр газар пастаг нэг тийм идэж үзэх юм шиг. Аа, би ер нь яг тэгэх юм байна гэж өөрийгөө бодлоо. Таны энэ гал тогоо чинь гаднаа ийм хөөрхөн. Тэгээд тэнд нөгөө гэрнүүд нь тэгэнгүүтээ гаднаа ийм хөөрхөн террастай. Энд бүр үнэхээр chill байна. Аймар гоё юм. Тэгээд энэ нэг хөөрхөн мод за юу. Энэний доор ингээд бид хэд суудаг۔ Сандал угаасаа л энд байж тээ. Тэгээд хүссэн үедээ аваад энд тэнд тавиад сууж болдог юм шиг байгаа. Тэгэл энд суугаал гол хараал, голын чимээ сонсоол, мод хараал, уул хараал. Бүр үнэхээр амар амгалан. Би одоо аймарын хооронд үнэхээр гэдэг болцоогоос. Тэгээ нэг найз маань гүйх гээд явсан. Нэг найз маань энд ном уншиж байна. Тэгээ нөгөө найз маань гүйх гээд явсан. Хаана байгааг нь мэдэхгүй байна. <laughs> Би зүгээр л оршиж байна. Тэгээд өглөө сэрсэн чинь аймар гоё бороор. Чихтэй, үнэр нь бүр. Энэ ч одоо 9 сар гарцсан намар болж байгаа болохоор ийм гадаад жуулчид хэд хэд байна. Бусдаар бол нэг их амрагчгүй. Тэгээд бүр ийм тайван маш гоё байна. Угаалгын өрөө нойлын өрөөнд нь жоохон санаа зовж исэн байхгүй юу? Тэгсэн чинь бүр ямар ч асуудалгүй. Гоё халуун устай, цэвэрхэн, ер нь нойл гоё байвал тэгээл ер нь болчдөг дөө надад. Ер нь л жоохон үнэтэй санагдсан. Гэхдээ яг ийм үйлчилгээнд бол worthy. Тэгээд хоолнууд нь бас аягүй амттай байсан. Бас жоохон үнэтэй. Гэхдээ амттай учраас can't complain. Тийм байна. Сууж үзье, босож үзье. Ааха. Хөлбөмбөгтөө орох уу? Орохоор яаж юм? Зүгээр энэ, зүгээр энэ. Зүгээр энэ. Чи хөөрхөн штэ. Оо, тийшээтэй нэг нэг. Яа, хөөрхөн биш ээ. Йоо. Аймар хүйтэн байна өнөөдөр. А бид гурав голын эрэг дээр зураг зурах гэж байна. Canva дээр. Энэ модны доор. Кино, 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 кино. Тэгээ энэ уулыг хараад кино, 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 кино. Тэгээ бид гурав чинь дундаа нэг ганц зураачтай. Аа. Тэр найзынхаа зургийг харуулсан. Камерт яаж харагдаж байгааг нь мэдэхгүй лээ. Гэхдээ ч гэсэн ингэ бичиж. Аймар гоё модтой, аймар гоё голтой. Аймар. Зэрэн. А биш. Ингэж харахаар шал юм яа. Ингэж харахаар Бүр юм. Уг нь бол ийм юм байгаа шүү. Йоо, гурлаа нар зурсан гэдэг гэсэн үг. Оо. Энэ их опасны. Йоо, энэ найз маань угаасаа зурдаг л даа. Галаа түлж чадаагүй шүү дээ бид гурав нэрээ. Тэ. Тэгээ юм газан халаагуур авчруулсан. Йоо, ингээ харахаар л шувууд буцаад заа. Жоохон гунигтай байд юм байна. Шувуу ингээд нисэхийг харах чинь олноороо. Ингээл яваад өгчт юм уу? Энэ бүр яг нөгөө тэр Good Robots дээр гардаг хэсэг байна. Энэ хэд ямар игнэгээ ямар аймар сольж мэлт юм бэ? Байгаль нь аймар гоё юм аа. Үгүй. Хэдэн настай болсон бэ? Би ер нь олон уржингаас эхлээд олсон. Ааха. Ойроо Ээ. Ямар гоё өнгөтэй юм бэ? За, ингээд 4 хоночхоод явах гэж байна. Хой хой. За, би сая саксын юм авах гэж очоод явж байсан чинь яг хажууд нэг аймар хөөрхөн дэлгүүр нээгдсэн. Тэгээд тэндээс аймар гэнэтийн random худалдаа авалтууд хийлээ. Энийг хэдүүлээ хамт харцгаая. Хүсэн хүлээсэн юм. Энэ яг миний төрсөн өдрийн үеэр ирж таарах байх гэж бодсон чинь бараг л ойролцоо ирлээ. Ийм танк цаг авсан. Вау. Хөөрхөн юм аа. Вау. Яг л бодсон шиг. Энэ нөө ярьсан аймар дажгүй сайн материалтай юм байна. Саяны дэлгүүрээс энэ Rest in Nature гэдэг нэртэй. Айгуу тийм минимал, тэгээ айгуу гоё гоё юунуудтай, ургамлуудтай байсан. Тэгээ би нэг том ургамал авчт юм уу гэснээ бас арай зүрхэлсэнгүү. Энэ хоёр ер нь бол ургамал тэсгээд байхгүй, аймар хэцүү. Лаг хөөрхөн байгаа сте. Нэ. Тэгээ нэг юм чулуу юутай, ваартай. Тэгээд харьцангуй нөгөө нэг юм удаан ургадаг, удаан томордог ургамал гэсэн. Ийм нөгөө үнэртүүлэгчнүүд авсан. Түм. Би энийг ер нь дээрээс хойш авъя гэд хараад яваадсан байхгүй юу. Гэхдээ илгэн материалтай болохоор нь арчиж чадахгүй байх гэж бодоод за ярьшиг да гэж яваадсан чинь саяхан би илхэн гутлаа арчилж сурсан. Тэгээ тийм болохоор ямар ч эргэлзээгүйгээр авчлаа. Тара. Вау. Йоо. Пээжин дотроос юм аваад өгдөө. Пээжин дотор юм байгаа юм шиг аваад өгдөө. Юм шатчлаа гэж бодлоо шүү дээ. Ёо. Тэр чинь амтцэн шүү. Йоо. Яг өвчтөн шиг болоо. Ямар гоё өнгөтэй юм бэ? Угаасаа прон дээр гээд хар өнгө сонирхохгүй гэхээр улбар шар л байгаа. Угаасаа. Аа. Би яг улбар шартай нь болъё гэж бодож байсан. Өнгө нь болохгүй сте. Үгүй. Би бүр яг улбар шарыг л авъя гэж бодож байсан юм. Хоёулаа хоцорлоо гарыг. За. Йоо, бүр пажигнаж байна. Пажигнаж байна. Аа. Яарад яж дарамтад болчихаа. Одоо кино руугаа явж байна. Машиндаа нүүрээ будах гэж байна. Тэгээ надад нэг 15 минут л байгаа юм шиг байна. 6 гэж. За, үс жоохон сэсгэр. Болчлоо гэж аймар юм а гэд. Нэг гүр давхад орон 5 минут, 6 минут явна. Би угаасаа нүүр будна гэж яа тийм дөө, алтуурт тийм дөө. Өнөөдөр өстой аймар драматик эхэллээ. Би өглөө өнөөдөр ингээд бүтэн юу болохоор найзуудтайгаа уулзсан ингээд төлөвлөсөн байсан болохоор юу байгаад өглөө эрт очиж ажил амжуулах байгаад тэгээ гялс босож өглөө ажил дээр очичоод гэртээ ирсэн заяа. Тэгээд саяны хэлсэнчлэн нөгөө Demon Slayer IMAX-ийн сүүлийн үзвэр нь өнөөдөр гэж таарад тэгээ 12:30-аас Төвшөөтэй үзэх явж байна. Тэгээ 12:30-аас юу ачаад Demon Slayer үзчихэд. Өдөр Чи хувцас хэзээ задлах юм бэ? Харин хувцас хэзээ задлах юм. Йоо, сая гэхдээ бүр шок байлаа. Яваач дээ. Энэ бүр явдггүй жолооч таарч. Аа чи ямар аймар чи гэнэт. Түшөө ер нь бол ингээд машин жолоо барьдаг болсноосоо хойш жоохон ууртай ах болцсон гэж жоохон айж байгаа. Машин дотор л. Тий, ингээд харц нь ингээд аймар цэвэн болчоод ингээд яс юм яхаараа энд тавьдаг байна. Дүрэм зөрчөөд бла бла гэх. Жоохон онгол монгол хэлдэг үү. Тий. Чи наанасаа яваач чи. Ингээд сонин ингээд яг хэцүүс гэхдээ аргагүй л тий ингээд хоёрхан урсгалтай машин замны нэг урсгалд нь машина парклаа зогсож байгаа юм чинь. Аймар сонин. Тэгээ зөрж чадахгүй машинууд нь ингээд. Чи тэгээ орой ирээд утсаа задлах юм уу? Тэгээд ам яваа одоо амжихгүй юм чинь. Чи одоо зүгээр нээгээд авчиж чадахгүй. Үгүй би гоё тухтай чи дандаа ингэх. Энэ бүр аймар том гарцсан юм шүү дээ. За үсээ. Тэгээд түрүүний будсан аймар нүрээ арай нэг жоохон дээрдүүлчээ. Тэгээд буцаад гарч байна. Энэ батга бүр ямар тод юм бэ? Би ч өөрийгөө аймар юм том болсноор мэдэрч байна. Гэхгүй. Том болсноо мэдэрлээ. Тий. За яа. Би ингээд нэг 4 5 зав боли 3 жилийн өмнөх эсөө заяо. Яг өнөөдрийнх шиг төрсөн өдөр нэм байсан бол уйлаад байж байгаа. Уйлаад байж байгаа. Тий. Яагаад? Батга гарцсан байна мэн гээл тэгснэ. Нүрээ ч олигт өө нөө чамтай ямар ч хамааралгүй юм яа. <laughs> Ингээ нэг өглөө гараал ингээд нэг жоохон давчуу байсан шүү дээ цагууд. Тэнгүүт нэг юм давчуу юмд дандаа нэг юм сандраал паниктаал тэгэл жоохон паниктаж стресстэйгээр уйлаал. Тэгснээ ингээд нэг юм төрсөн өдрөөр аймар гоё болох гэдэг нь аймар чухал байдаг байсан гэх юм уу өмнө нь ингээд ийм цаг гаргаж нүрээ будаж үсээ янзлах гэдэг нь. Тэнгүүт өнөөдөр жишээ нь ингээл машиндаа гялс болгож молгоол тийм сүртэй юм ерөөсөө биш санагдаж байна. Ойлгогдож байна уу? Аа. Би тэ чамааг угаасаа том гэж боддог шүү дээ. Йоо. Тэнгүүт чи би дахиад том болчихсон юм шиг байна гэхээр. Хөгшин. Үгүй би хүүхдэрээ ч юм уу шиг санагдав. Чи угаасаа хүүхдэр шүү дээ. Хүүхдэрээ. Аа нэг санаж гин үү? Би нэг төрсөн өдрийнхөө талаар нэг яриад нэг влог хийсэн байдаг шүү дээ. Чи намайг влог хийсэн байдаг шүү дээ. Уйлаал. Нөгөө миний нүдэн дээр нэг өвдөг гарцсан. Аа. Тэгэл би өстой төрсөн өдрөөрөө юм муухай царайтай марайтай гэж гонгиноол. Тэгсэн чинь чи нэг хөөрхөн залуу болцсон. Очоо будуулчих гээл санаж байна уу? Аа тий. Яа ирэхэс. Тий. Тэр мөрөндөө одоо өөрийгөө харьцуулахад бол иймэрхүү юмнууд үнэхээр наалтахаа байж. Тэр наалтахаа байжээ. Одоо юу ч яач ямар ч утга наалтахаа байж. Ингээ юм байна. Ингэж толгойгоо зураад биеэ зураад ингэж яагаад юугаа зурсан. Төрсөн өдрөөрөө зургийн хичээл хийгээ сууж байна. Нойр дээр их зураг уран айгүй байна. Йоо. Энэ навчны өнгө бүр алж байна. Оо. Энэ чи яаж явах вэ гэж. Баярлалаа. Баярлалаа. Хажууд нь бас юм. Оо вау. Үх энэ царайлаг юм чи одоо яаж уунаа? Энэ царайлаг хэр нэг бор байхаар ч юм. Жаахан шигтэй байлаа. Тэгээ би үнэхээр А хөөрхийн ингээд юуных нь тайлбарууд ирж тийм ээ тий. Кейкнийх нь. Nice, nice. Яасан гэсэн бэ гэх. Green tea хуураад. А green tea Тий. Тэгэнгүүт хуурчингуут ийм боргор шиг боронктой болоод. Жажан. Юу ч Аа за окей. Хэний гутал юм уу? Чиний гутал юм уу? Чиний гутал. Нөгөө Astro Boy. Boy юм. Oh my God. Би тийм асуугаад байгаа. Зөвхөн гутал зурах юм уу, хөл зурах юм уу? За 3 2. Oh my God. Алсан бол бараг аллаа. Энд би л баг алсан байна. За хөл тэгснэ. Бин. Таарч гинөө. Та ер нь бол Гэн гэн гэн. Оны юм уу чи? Төлөв юм. Хүзүү цамц хоёрыг харлаа. Яг таарсан байна. Хөл нь л нарийнхан болохоос ш энэ бүр яг аймар таарсан байна. Найзуудаа энэ хөлийг бүр оруулах гэсэн. Жоохон буруу эргээд байгаа. Нөгөө юм байж. Цэцэгтэй бас үзээтэй. Гэхдээ энэ цэцэг нь дээдлийнхэн цэцэгтэй матч матч биш. Харин тий би бас цэцэгтэй юм чинь татвал авч шүү дээ. Нөө гэхдээ дайцлаа хамгийн болсон нь юм шүү. Stylish. Тийм. Ийм oversized юм уу өмснө доогоороо нарийнхан тийм. Хоёр найзтайгаа жоол meaningful юм гүн гүнзгий юмнууд ярьж сая орж ирлээ. Тэгээ одоо Түшүү Азаа Анда гурав ирж байгаа. Тэгээд нэг өдөр хөөрхөн авсан цэцгээ нөө киноны цаг болох гээд яараа тэр чигээр нь үлдээгээд гараад ирсэн. Тэгээ одоо энийгээ гялс усанд хий. Йоо аймар инээдтэй миний утас хаана вэ? Түшөө надад 2 жилийн өмнө энэ 15-ыг авч өгөөд тэгээд бараг авч өгөөд сарын дараа сар болоогүй хугацаанд би унагаад ийм болгочихсон байхгүй юу. Энэ өнгөнд нь orange өнгөнд нь миний бүр ингээ нүд унчаад яваадсан байхгүй юу. Тэгээ өнөөдөр ч ингээ Түшөө намайг ийшээ тийшээ хөргөж өгөөл яваадсан байхгүй юу. Тэгээд утсаа хэзээ задлах юм, утсаа хэзээ задлах юм ингээ. Тэгээ би болохоор ингээ нэг юм ер нь Түшөө тэгдэг заа ингээд шинэ юм авахаараа эсвэл ингээд надад ингээд бэлэг өгөхөөрөө одоо задлаа үзчих, одоо задлаа үзчих гээд би болохоор ингээд нэг юм цаг гаргаад нэг юм тухтай байж байгаад одоо энийг задлахад тусгайлж цаг зарцуулаад ингэж юм тухтай одоо үзэх харах задлах дуртай гэх юм уу. Тэгэнгүүт Түшөө бүр өнөөдөр ч ингээ утсаа хэзээ задлах юм, утсаа хэзээ задлах юм. Тэгээд ер нь бол 9 сард бүр үнэхээр ийм талархууштай байна гэх юм уу. Аймар олон гоё хүмүүсээс гоё гоё цэцэг авлаа. Би ер нь бас подкастн дээрээ ч гэсэн ярьж байгаа, та хэрвээ сонсдог бол сонсдог хүмүүс нь мэдэж байгаа байх. 2 3 жилийн өмнөх эсөө бол заяа. Айгуу юм аймар юм people pleaser. Одоо өөрөөсөө илүү хэн нэгний танихгүй ч гэсэн хамаагүй хэн нэгний юм тав тухыг хэн нэгнийг өөрөөсөө илүү тавьдаг гэх юм уу. Анхандаа би өөрийгөө айгуу юм миний зөв хүмүүжил гэж боддог байсан байхгүй юу. Тэнгүүт ингээд аав чурм намайг ийм ачлалтай байхыг тэгээ хүнд тустай байхыг зааж сургаж өсгөсөн. За тэр ингээд ийм хайртай тэгээ ойр дотны гэр бүл найз нөхөд гэдэг ийм ойр дотны хүмүүст бол ингээд гаргах ёстой, зайлшгүй гаргах ёстой тийм зан чанар. Гэтэл ингээд яваандаа миний тэр маань бүр ингээд надад муухай зан гаргасан байсан ч хамаагүй би ингээд өөрийгөө нэгт өөрийгөө бодолгүйгээр за окей энэ хүнд ингээ халгүй бол энэ хүн зүгээр байвал болоо гэдэг ч юм уу тий. Тиймэрхүү байдал аюу даамжирсан билээ. Тэгээд яваандаа тэр маань өөрийг маань ингээд дотроос маань хэмлээд гэх юм уу. Тэгээд би энэ дээр аюу сайн ажилласан ер нь бол өөрийгөө өөрчлөгдсөнийг тэгээд тэр нь надад ийм зөв юм шиг мэдрэмж төрж байгаа нь гоё байна. Тийм талархууштай байна. Би бас нэг хэсэг ингээд намайг үздэг хүмүүс намайг юу гэж боддог бол гэдэгт аймар их санаа зовдөг байсан. Яг дөнгөж бичлэг хийж, влог хийж эхэлдэг байхад надад ямар ч юм зовнил байдаггүй байсан гэх юм уу. Зүгээр л би юу дуртайгаа бичдэг, юу дуртайгаа ярьдаг. Гэтэл тэнгүүт үзэж харж байгаа хүмүүсийн тоо нэмэгдэхийн хэрээр угаасаа тэгдэг байх гэж бодож байна. Гэхдээ тэр бас л ингээд нэг юм people pleaser одоо зангийн нэг илрэл байгаа байхгүй юу тий. Одоо ингээд ийм бичлэг хийчихвэл намайг үздэг хүмүүс юу гэж бодох бол гэдэг ч юм уу тий. Таалагдах болов таалагдахгүй болов гэдэг ч юм уу тий. Тэгээд одоо нэг хүний таалагдахгүй юм үзүүлээ цагийг өрчих вий дээ гэдэг ч юм уу. Тиймэрхүү бодлууд аймар их орж ирдэг байсан. Тэгээд бас хэсэг контентын маань тоо ч гэсэн багасхад нөлөөлсөн байх гэж бодож байна. Яг нь яг 100% бол биш, тодорхой хувь нь. Тэгээ би энэ жилээс нөө ямар ямар сонин юм санаа зовдөг байсан юм бэ өсөө минь гэж <laughs> бодож байна. Тэгээд би нөгөө бичлэг болгон дээрээ би нэг ийм юм хийд юм уу гэж бодож байгаа гэл нэг дараагийн бичлэгнийхаа санааг ер нь ярьдаг штэ. Тэнгүүт тех болгонд ингээд доор нь өө зүгээр яг хий гэж бодсон бүх юмаа хий. Тэр болгоныг чи үзнэ гэж бичдэг үзэгч нартаа бүгдэнд нь баярлалаа. Үү тэг өнөөдөр нэрээ юу байсан? Аа нөгөө месмеризмийн цогтой хөөрхөн холбогдсон. Энэ жилийн YouTube Champ 11 сард зураг авалтаа хийх гэж байна. Тэгээд энэ жилээс ийм vote өгдөг болж байгаа. Одоо нэг үзэгчид нийт одоо контент бүтээгчдээс YouTuber-үүдээс ингээд саналаа өгөөд тийм энэ хүмүүсийг оруулмаар байна гэдэг саналаа өгөөд YouTube Champ одоо нэг тийм сонгуультай төстэй тий тиймэрхүү байдлаар явах гэж байгаа гээд хөөрхөн урилга ирүүлсэн байсан. Тэгээд би энэ жил өнчхөөр шийдсэн. Аа яг зүгээр. YouTube channel бол аймар гоё болдог, аймар хөөрхөн. Тэгээд бүр нөгөө шинэ жилээр цацагддаг болохоор ингээд яг ингээд YouTube үздэг хүмүүст бол маш гоё бэлэг байж чаддаг байх гэж боддог. Үзэх дуртай ингээд олон хүмүүс нэг дор тий. Тэгэхдээ миний хувьд болохоор би яг 25 онд одоо 9 сар гэдэг чинь ёой 25 онд гэхэд ямар аймар хурдан өнгөрөв. Жил болгон л ингэж ярьдаг. Ямар хурдан өнгөрч үү, ямар хурдан өнгөрч үү. Гэхдээ <laughs> яг бүр 25 он бол миний хувьд бүр ялангуяа бас тэгж санагдсан хүмүүс байгаа ах, бүр зүгээр л яг нүд эмхийн зуур гэдэг үг яг тохирно. Аймар хурдан болон өнгөрчлөө. Одоо 9 сар гэдэг чинь ингээл юу юугүй 25 онд дууслаа шүү дээ. Тэгээ 25 онд бол би үнэхээр YouTube-д бол үнэхээр итгэвгүй байсан учраас яг тэгж бүр YouTube champ-д орох хэмжээний одоо worthy creator байж чадсан гэж өөрийгөө бол бодохгүй байна. Бүр цаг агаарын хувьд ч гэсэн үнэхээр гоё өдөр байлаа. Би бүр хоёр найзтайгаа гадаа бүр чийлрээд тэгээ аймар хөөрхөн тохижолцтой кофе шоп байсан. За тэгэл бид гурав бүр халиал. Oh my god. Энэ одоо яг төрсөн өдрөөрөө аав ээж нарыгаа яриад нулимс дуслуулаад суух л насан дээр ирсэн байна. Тэгээ өнөөдөр чинь ажлын өдөр штэ. Нөгөө ажлын утас маань ажлын утас гээд ярихаар хүмүүс юу байгаад тийм аа намайг нөгөө яг юм контенттой холбоотой байгууллагуудтай холбогддог утас дуудлага гэж бодоод идэм шиг үлээ. Би ч бас нөгөө өөр ажил хийдэг хүн шүү дээ. Тэр маань бараг дийлэнх нь өдөрт маш их дуудлага хийдэг. Яг өдрийн нэлээдгүй их цагийг утсаар ярьж өнгөрөөдөг. Тэгээ өнөөдөр маш сонирхолтой яасан юм бүү мэд утас маань маш бага дуугарсан. Тэгээд which makes me happy. <laughs> Ярьж дуусаагүй байтал Төвшөө орж ирээд утсаа задалсан уу, утсаа задалсан уу гэд унжих унжих. Сайн уу гэрээ. Лаки. Мяу гэдэг. Гэдэг. Энэ анзаарсан муурны биеийн төрсөн хүүхд ирсэн юм яагаад. Өө тийм үү? Тийм одоо харж байгаа. Ингээд тавьчин. Локи. Өө тийм шүү дээ. Цүн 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 цүн. Оо, наа чи бараг Ямар сайн дуугарч байгаа. Тэсэн биш үү? Ямар гоё өнгөтэй юм. Воо. Юу ямар аймар дугуй юм те. Дугуй юм. Төвшөө ийм юмд үнэн хоббитой. Чи ингэмээр байна уу? За. Яг чи тэгвэл тэг. Чиний одоо болцсон чи. Yeah. Hello, bonjour. Тэгээ ми очиж очиж. Би орж ирээ гэдэг. За 16 барьдаг хүмүүс нэг юм нэг аймар өөр санагдахгүй байж магадгүй л. Надад бол 15-ын хажууд бүр шал хэлбэр нь аймар өөр илүү юм барихад тухтай болсон юм шиг санагдаж байна. Тэгээд энэ влогтой хамт байсанд баярлалаа. Баяртай.